хэдэн өдөр үндсэн хуулийн үзэл баримтлал онлыг л ярилаа ойлгож байгаа ч юм алах шиг байна даа чагаас. Би тэгээд нэг ер нь бол нарийн хариул тэр тооч би яриагүй шүү дээ. Сүүлдээ бүр энэ дээр бид энд гард өрх ирэх байгаа юугүй юу? Энэ асуудлыг асуух механизм дээр би хүртэл ярьж байгаа шүү дээ. Бид яг зөв арга замаар асуугаад байгаа юу? Зөв арга замаар саналаа шийдвэрээ гаргаж байгаа юу? Их хурл өнөөдөр өөрөө өөрийнхөө санал шийдвэрийг нэмэхдээ ядаж ичих сэтгэлтэй байх хэрэгтэй. Би ерөөсөө энэ олон тоог 300 байсан ч хамаагүй. Тэр тоо яриагүй шүү дээ. Шийдэх арга зам механизмаа ярьж байгаа. Тэгээ би одоо бол хідэн нарийн хуулийн асуултуудыг асууя. Та нар маань үзэг цаасаа бэлдээд яг хууль зүйл залтаар над ажлын хэсэг хариулж өгөөрэй гэж би хүсэж байна. Нэгдүгээрт би дөрвөн асуулт байгаа. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах талаар Улсын их хурл хэлцэж шийдвэрлэх гээд байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15-2. Хоёрт Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6-2 заасан үндслээр гаргасан саналын томьёолыг уншиж томьёолол тус бүрээр санал хураана гэсэн байна. За энэ хэсгийг 2019 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн хуулиар өөрчлөлт нарийвсан гэжээ. За яг энийг бол би энэ 26-2-ыг бүтэн 7 хоног хайлаа байхгүй. Та нар одоо над гаргаад өг. Би юу юундар хайсан бэ гэвэл 2022 оны 9 сарын 6-ны өдөр хэвлэлсэн тараасан тамгын гадрын нэг ном байна. 102 ба 119 дэх хуудасд хуулбарыг нь би одоо энэ гишүүдэд бүгдэнд нь өгсөн. Хуулбарын гавтрагдсан байгаа. Байхгүй. Legal info дээр хамгийн чухал байдığımа гэж байна. Байхгүй. Бас би энэ их хурлын гишүүд бүгдэнд нь legal info-гаас хавсаргаад одоо автсан. Байхгүй. Тэгэхээр би миний асуулт нөхөд минь ээ. Миний ойлгосноор улсын их хурлын энэ удаагийн үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг 3 дахь хэлцүүлгийг хийх үедээ ямар ч хуулийн боломжгүй болчихлоо шүү дээ. Та нар энэ 24-6-2 гэдэг хуулийнхаа өөрийнх нь заалт нь байхгүй. За надад одоо яг хариулахтаа гаргаж өгөө шүү. Камерт байгаа бол камерт харуулаарай. Хоёрдугаар асуулт. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 3 дахь хэлцүүлэг явуулах журам гэдэг дээр бас яг энэ байгаа. 3 дахь хэлцүүлгийг явуулахдаа бас энийг барина. Байхгүй. 15-ыг та нар хараарай. 15-2 заасан дагуу санал хураалт хэрхэн явагдах вэ? 3 дахь хэлцүүлгийг явуулахдаа журмын 15-2-т заасан дагуу санал яаж явуулах вэ? За энэ дээр бол та нар ажлын хэсэг мэрэгэн ухаанд ализений ботцсон байгаа хариулах байх гэж найдаж байна. Би өчигдрөөс хойш асуугаад байгаа банкны хороодуудаар банк асуусан, өөрийнхөө харьяалдаг банкны хороодуудаар банк асуусан. Засгийн газар надад хариулт өгч байгаа, ингэж хариулж байгаа. Миний асуулт бол их ойлгомжтой шүү дээ. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт оруулах өөрчлөлтийг Улсын их хурл шийдвэрлэхдээ үндсэн хуулийн 69-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу ард нийтийн санал асуулга явуулах арга замыг сонгох нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураагаад өгөөч л гэдгийг би хүсэж байгаа. Би томьёолоо хүртэл хэлж байгаа. Тэгэхээр өөдөө шилж байгаа юм нь эднээс өөртөө ард нийтийн санал асуулгын тухай хуулийг ярьж байгаа. 5-р ард нийтийн санал асуулгын хуулийн 5-р зүйл дээр санал асуулга санаачлах эрх бүхий итгээд 5-1-д ард нийтийн санал асуулга явуулахыг Монгол улсын ерөнхийлөгч засгийн газар улсын их хурлын нийт гишүүний 3-1-ээс доош хүн санаачлах нь эрхтэй гэж. Намаа ингээд 25 гишүүний эрэлт гатааж байгаа олдохгүй байна. Тэгээд би энэ дээр бүтэхгүй байгаадаа биш. Миний барьж байгаа баримтлал юу вэ гэвэл Улсын их хурлын дэгийн тухай хуулийн 53-2-ыг зааж байгаа. За 53-2-ыг та нар хараарай. Төрийн байгуулалтын банкны хорооны болон нэгдсэн хуралдаанаар ард нийтийн санал асуулга явуулах тухай тогтоолын төслийг хилцэж Улсын их хурлын нийт гишүүний 3-2-оос доош хүн саналаар батлана гэж байгаа. Энийг л 3-2-оор санал асуугаад өгөөл гэж би гуйж байгаа байхгүй. Энэ дээр 53-3-т Төрийн байгуулалтын банкны хороо Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 14-р зүйл заасан гэж байгаа. Энэ 2-р хэлцүүлэг ярьж байгаа. Нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлгээр дэмжигдсэн саналыг өөрчлөх буюу хүчингөө болгох санал дүгнэлт гаргах гишүүн цөөнх 2-р хэлцүүлгээр баталсан саналаасаа зөрүүтэй болон өөр зүйл хэсэг заалт нэмэлт
гаргахыг тус тус хориглоно гэж байгаа. Миний би санаагаа илэрхийлж чадсан байх л гэж итгээд байна. Өөрөөр хэлбэл өглөө би асуусан. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17-1 заасан улсын хурлын төслийг хилэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй сандар тогтвол гэж байгаа. За та нар одоо хуулийн хувьд тогтвол гэдэг чинь бид өнөөдөр тогтцсон юм уу? Зүгээр л чимээгүй бие биенээ лүгэ хараад тогтцсон юм уу? Тогтвол гэдгийг яаж тогтоох юм? Саналаа өргөж гараа өргөж юм уу эсвэл конопо дарж тогтноо гэж би итгэж байгаа. Зүгээр чимээгүй ингээд тогтд юм уу? Хуулийн тайлбарыг надад энэ дээр гаргаж өгөөч. Тогтвол гэсэн үг яг анхаарал татчих. За би дөрөв дэх асуултаа асууя. Ер нь бол за хуулийн зүйл заалт яривал одоо толгой эргээд эхлэх байх л да. Улсын их хурлын гишүүд ард түмний элчинхээ хувьд сонгогчд ард нийтийн саналыг үндсэн дээр үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг ёсчлон батлах гэж үг байгаа шүү дээ. Ёсчлох. Ёсчлох гэдэг бол бид хэлбэржүүлнэ. Нарийн бичгийн дарга ажлыг хийнэ л гэсэн үг. Яг батлах гэсэн үг алга. Энэ дээр хуулийн ямар тайлбар байд юм бэ? Эцэст нь нэг асуулт асуухад улсын их хурлын гишүүд энэхүү асуудлыг хилцэхдээ биднээс бол юуг барьж байгаа шүү дээ. 25-1 дэх улсын их дараах асуудлыг өөрийн онцгой бүр ирэхэд шийдвэрлэнэ гэж байгаа. Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах шийдвэр гарах эрхийнхээ хүрээнд 25-1-ийг дэнгиж зааж байна. Улсын их хурл нь хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн заалтанд оруулаад бид хууль баталж байгаа өнөөдөр. Энэ дотор яг үндсэн хууль гэдэг юм орж байгаа юу? Хууль гэдэг дотор. Над хуулийн тайлбарыг бас гаргаж өгөөч. Би өглөө бас хэлсэн шүү дээ. Үндсэн хууль. Хууль гэдэг бол энэ үндсэн хууль бид импортоор орж ирсэн санаа. Хоёр өөр нэр томьёо байгаа шүү дээ. Нэг нь бол хууль. 850-аад гэлүү дээ хуулийг улсын их хурл ард түмэндээ зориулж баталдаг. Энийг бол хууль гэж хэлж байгаа. Айн 76 болон ерөнхий сайд, ерөнхийлөгч, дээд шүүхийн ерөнхий шүүгч гэсэн 80 хүнд зориулж ард түм бидэнд зориулсан хууль бол үндсэн хууль. Энэ хоёр ялгаатай. Хууль гэдэг малгайн дотор энийг оруулж бодох нь зөв үү? За би ийм бараг 6 асуулт асуучлаа. Асуулт болгон дээр би хариулт авъя. За. За сайн хүүгийн Ганбатар гишүүн 6 асуулт асуулаа. За энэ дээр хариултуудыг бас их тодорхой өгье. Дандаа хууль зүйн асуудлууд байна. Дээр нь дигтэй холбоотой асуудал асуулаа. За ард нийтийн санал асуулгатай холбоотой гэдэг билээд ёсчлон батлахтай холбоотой гэдэг хэд хэдэн асуултууд байна. За хин хариулах уу? Ажлын хэсгэлээр хариулж явах юм уу? Дараа хин их хол дараа дараа нэмэх үү? Эхлэх юм уу? За ажлын хэсгээс хариулах уу? Ажлын хэсгээр хариулдаад явж явах юм уу? Их хол дараа яхаа та төсөлд нь оруулах юм уу? За ажлын хэсгэр үлээ. Хин оруулах уу? Паасан дотор оруулах уу та? За. 80-р микрофоны Багсрынгийн баасан дорч. За баасан дорчын дэд талыг хэрэглэх газар Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За чуулганы хуралдааны дигтэй холбоотой асуудал их хурлын хамгийн газараас хариулах байна. За Ганбатар гишүүн үндсэн хуулийн 68-р зүйлийн 2-р холбоотой өөрөөр хэлбэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар улсын хурлын гишүүний 3/2-оос доошгүй саналаар ард нийтийн санал асуулга явуулж болно. Санал асуулгыг үндсэн хуулийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 16-д заасан үндслийн дагуу явуулна гэдэг зүйлийг асуулаа. За мөн та тэгэхээр үндсэн хуулийн өөрөөр хэлбэл энэ үндсэн 68-р зүйлийн 2-р хэсгээр маш тодорхой бичсэн байгаа. Тэгэхээр энэ 68-р зүйлийн 2-оор үндсэн хууль маань үндсэн хуулийн өөрчлөлтийн төсөл маань хилцэгдээд явах хаа. За та мөн Монгол улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуультай холбоотой буюу одоо энэ үндсэн хуулийг
одоо ёслолтой холбоотой өөрөөр хэлбэл хэвлэл нийтлэгтэй холбоотой албан ёсны нэгтэй холбоотой асуулаа. Тэгэхээр журмын тухай хуулийн 16-гийн 4 мөн журмын тухай хуулийн 18-13 дээр одоо 16-гийн 4 дээр ерөнхийлөгч нотлон баталгаажуулсан уг хийг үндсэн хууль байршуулж төрийн мэдээлэл юм бэтгэл нийтлэх бөгөөд түүнийг албан ёсны ихэд тооцноо. За мөн журмын тухай хуулийн 15-8 дээр улсын их хурлын нийт гишүүний 4/3 түүнээс дээш хувь нь батлах санал өгсөн бол үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг батлагдсан тооцож нийтэд мэдээлнэ гэж байна. За ажлын хэсгээс өөр нэмж хариулах зүйлүүд байна уу? За. За хэн за тогтвол гэдэг энэ 17-гийн 1-р залттай холбоотой өдөр тамгын газар нэг хариулт өгчих. Нэг за ер нь бол энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлт холбоотой 2-р хэлцүүлэг явагдаж байна. Тэгэхээр ер нь бол хилц хэсэг дээр яригдах хөстөө асуудлуудыг одоо өнөөдрийн чуулганд үгэлж байгаа асуудал асууж байгаа гэсэн үг их олноор асууж байна. Өнөөдөр бол дэгээрэ байнгын хорооны санал төгөлтэй холбоотой асуудлуудыг л одоо асуух асуулт байвал асуух хэвчтэй шүү. За их хурлын тамгын газраас Ганбатар гишүүний асуултад товч хариулт өгье. За. За Өнөн Баттар хариулъя. Улсын их хурлын тамгын газрын тэргуүнд дараах. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Одоо бол үндсэн хуулийн өөрчлөлтийн 2-р хэлэлцүүлгийг чуулганы зурлаанаар явуулж байгаа. Тэгээ 2-р хэлэлцүүлгийг бол 50-р зүйл заасан журмын дагуу хилцэх журамтай. Тэгээ 50-ийн энэ журмын дагуу хилцээд явж байгаа. Саяны таны тэр 24-ийн 6*1 заасан гэсэн юм асуудал асуусан. Энэ бол 2007 оноос 2020 он хүртэл үйлчилж исэн үндсэн Монгол Улсын чуулганы урлаан дэгийн тухай хуульд байсан заалтын ишилсэн заалт байна. Тэгэхээр энэ бол одоо 3-р хилцүүлэг буюу 3-р хилцүүлэгт бэлтгэх гээд энэ хүрээнд яригддаг энэ асуудал дээр байгаа энэ зохицуултууд бол яг энэ дэгийн хуулийн дээр бол бүгд тусцсан явж байгаа. Монгол Улсын чуулганы хуралдааныг бол чуулганы хуралдаан дэгийн тухай заасан зохицуултын хүрээнд явагдах ёстой. Тэгээ 54, 53, 52 гэдэг өнөөдөр бол яг энэ 2-р хилцүүлэг заасан журам дэгээр бол ингэ зохицуулагдаж явж байгаа гэдгийг танд хэлье. За, Ганбатар гишүүн тодруулах юм аа. За. Санхүүгийн Ганбатар гишүүн тодруулж асууя. 2 минут. За. Эрхэм ухаантай ажлын хэсгийн нөхдөдөө. Би яг энэ хилцэх хэсгийн үед энийг бас асууж ирсэн. Би яг зүйл залтаар нь асууж ирсэн. Та нар протоколоор үзээрэй. Тэгээ хилцэх үед надад ам тагласан юм нь болохоор наадах чинь хилцэх 2-р хилцүүлгийн үеэр ярьдээ мал гэсэн. Миний асуулт их тодорхой. Улсын хурлын төслийг энэ хуулийн 14-р зүйл зааснаар хилцээд нэмэлт өөрчлөлт ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэсэн томьёолоор 3/2-оос доош хүн саналаар тогтвол гэдэг үг байгаа шүү дээ. Бид тогтоогоогүй шууд ингээд алгасаад явцсан. Дараа нь үдний булаа болвоо гэдгээр дээр би хариулт авч чадсангүй. А сая 24-р 6/2 гэж улсын хурлын дэгийн тухай хуулийн дээр улсын хурлын энэхүү чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6/2-оор зүйл заалт бүрээр санал асуулга санал хураалт явуулна гэдэг заалт байхгүй байгаа. Би хайгаад олоогүй. Одоо энэ тэгээ дараад нь бид хүнд байдалд орохгүй. Энийг хэн нэгэн асуух ёстой байх. Бүгдөө зүгээр нэг ярихын төлөө асуухын төлөө жүжиглж энийг ингэж хамаг цагаа өргөхгүйгээр яг зүрх сэтгэлээрээ энийг би асууж байна. Энэ дээр би хариулт авсангүй. Дараагийн юм ёсчлэн гэдэг дээр яг хуулийн ямар тайлбар байдсан бэ? Би хариулт авсангүй. За дэгийн тухай хуулийн дээр би хариулт авсангүй. Ингээд би холбогдох газар нь энэ асуудлыг тавхаас өр аргагүй байдалд орлоо. За, Санхүүгийн Ганбатар гишүүний асуултанд төрийн байгуулалтын байнгын хороонд дарга Нямагийн их холт хариулъя. 2 асуудал байна, тэнд нь тодорхой хариулт өгчээ. Яг Ганбатар гишүүний тавиад байгаа ард нийтийн санал асуулгын тухай хүсэлт бичиг
манай байнгын хорон дээр 2 дугаар хилцүүлэг явахаас өмнө ирээгүй 1 дугаарт тий. За 1 дугаарт. Тийм учраас 2 дугаар хилцүүлэг дээр энэ асуудал хөндөгдөж яригдаагүй. Зөвхөн би миний одоо миний ойлгож байгаач гэж тий. Ер нь хуулийн заасан ер нь ард нийтийн санал асуулгыг санаачлах 3 субъект л байгаа. Асуудлын эхэл тавих. Ерөнхийлөгч засгийн газар Улс их хурлын гишүүдийн 3/1 буюу одоо 25 орчим гишүүд. Тэгээ сая та өөрөө хэлсэн бас үгэндээ би буруу сонсогвол тийм санаачлал гаргахаар гишүүд олдохгүй байна гэж. Тэгэхээр нэгэнт одоо жишээ нь гишүүдийн 3 ерөнхийлөгч санаачлаагүй байна, засгийн газар санаачлаагүй байна. Гишүүдийн 3/1 нь одоо 3/2 шүү дээ. 3/2 ард нийтийн санал асуулга явуул гэсэн санал гаргаагүй болохоор энийг хөндөж ярих юм болцоо хуулийн хувьд байхгүй байна л гэж одоо харж байна. Ийм л хариу өгөх байх багш наа. За Ганбатар гүшүүн 8 минутанд багтааж асуулсан. Дээр нь нэмэлтээр 2 минутаас илүүгүй тодруулж асуулаа. Нийт асуулт асуух хугацаа бол 10 минутанд багтана гэсэн зөвшөөрлтэй учраас таны тодруулах хугацаа бол дуусан байна. За үг хэлж болно дараа нь. Асуулт дуусна дараа. За. За дараагийн гүшүүн асуултаа асууя. Содномын чин зөрөг гүшүүн асуултаа асууя. Байнгын хорооны санал дүнэлтэд ологдуулаад 2-3 асуулт байна. Энэ 105 гүшүүн тавиан гэсэн юм санал их хурлд орсон. Байнгын хорооны